Тусгай зөвшөөрлийн сонголтын хүсэлтийг цахимаар хэрхэн илгээх вэ? Та www.crc.gov.cg-ийн цахим хуудас руу нэвтрэн тусгай зөвшөөрлийн цахим систем цэцгийг сонгох бөгөөд ингэхийн тулд байгууллагын эрх бүхий ажилтан тоон гарын үсгийн гэрчилгээтэй байх шаардлагатай. Байгууллагыг төлөөлөх эрх бүхий ажилтан тоон гарын үсэг ашиглан системд нэвтэрснээр ажилтныг бүртгэх эрхтэй болно. Ажилтан бүртгэх хэсэгт оруулах эрх бүхий ажилтны мэдээлэл нь тантай эргэн холбогдоход шаардлагатай учраас үнэн зөв бүрэн оруулаарай. Регистрийн дугаар нь ажилтныг дан системээр нэвтрэхэд ашиглагдах учраас том кирилл үсгээр бичих шаардлагатай. Ажилтан бүртгэх хэсэгт эрх бүхий ажилтны мэдээллийг оруулахдаа дараах эрхийн тохиргоог хийн. Админ хэсэгт системд хэрэглэгч нэмэх, тусгай зөвшөөрлийн хүсэлт санал гомдол илгээх, төлбөр тооцоо харах, статистик тайлан илгээх. Гомдол санал хэсэгт байгууллагыг төлөөлж гомдол санал илгээх, тусгай зөвшөөрөл хэсэгт тусгай зөвшөөрлийн сонголтын хүсэлтийн маягт бөглөн илгээх. Статистик хэсэгт статистик тайлан илгээх, системд статистик тайлан оруулах. Төлбөр тооцоо хэсэгт байгууллагын эзэмшдэг тусгай зөвшөөрлийн төлбөр тооцоог харах боломжтой. Ажилтны бүртгэх хэсэгт бүртгэгдсэн ажилтны мэдээлэл хүсэлтүүд харагдах болно. Шинэ ажилтан системд нэвтрэхэд байгууллагын ажилтнаар бүртгэх хүсэлт гэсэн хэсгийг зөвшөөрснөөр бүртгэлтэй ажилтны жагсаалтанд шилжинэ. Ингээд ажилтан дан систем ашиглан нэвтрэхэд нэвтрэлт сонгох хэсэгт иргэн болон хуулийн этгээдээр нэвтрэх сонголт гарч ирнэ. Эсвэл нэвтрэн орсны дараа хэрэглэгчийн профайл хэсгийн дүр солих хэсгээс сонголт хийж болно. Хэрэглэгчийн нэр дээр дарахад дүр солих хэсгээс иргэн эсвэл байгууллага төлөөлөх хэсгээ сольж болно. Үүний дараа тусгай зөвшөөрөл хэсгээс сонголт өөрчлөлт хэсэг дээр дарж, сунгахыг хүссэн идэвхтэй зөвшөөрлөө сонгож, сунгах хэсгийг идэвхжүүлснээр шинээр хүсэлт гаргах хэсэг рүү шилжинэ. Хэрв танай байгууллагын утасны дугаар, имэйл хаяг болон шуудан хүлээн авах хаягийн мэдээлэл өөрчлөгдсөн, эсвэл зөрүүтэй байвал мэдээлэл засах товчийг дарж, мэдээлэлээ шинжилээд дараах гэсэн товчин дээр дараарай. Үүний дараа тайлан мэдээлэл хэсэгт дараах мэдээллүүдийг заавал хавсархан оруулаад дараах товч дээр дарж үргэлжлүүлээрэй. Эдгээр мэдээллүүдийг бөглөх. Хуульд заасан нөхцөл шаардлагын дагуу бүрдүүлсэн бичиг баримт, тусгай зөвшөөрлийн хугацаанд хийж гүйцэтгэсэн үйл ажиллагааны талаарх танилцуулга мэдээлэл, тусгай зөвшөөрлийн гэрээний үүргийг хэрхэн биелүүлж ажилласан тухай тайлан мэдээлэл, тусгай зөвшөөрлийн нөхцөл шаардлагыг хэрхэн биелүүлж ажилласан тухай тайлан мэдээлэл, төлөвлөгөөт болон төлөвлөгөөт бус хяналт шалгалтын үеэр өгөгдсөн хугацаатай болон бусад үүрэг даалгаврыг биелүүлж ажилласан талаарх тайлан мэдээлэл, цаашид шинээр нэвтрүүлэхээр төлөвлөж байгаа үйлчилгээ болон сүлжээний өргөтгөл, шинжилгээний төлөвлөгөө мэдээлэл. Үүний дараагаар баталгаа хэсэгт нэвтрэн өргөдөл гаргагчийн баталгаа хэсэгдэх баталж байна гэдгийг идэвхжүүлээд дараах товч дээр дараарай. Ингээд цахим гарын үсэг хэсэгт нэвтрэн 1-р алхам хэсгийн файл бэлдэх хэсэгт дарж маягтуудыг PDF болгон бэлтгэнэ. 2-р алхам хэсэг дэх файл татах хэсэгт дарахад хүсэлтийн дугаар, маягтын нэрээр нэрлэгдсэн PDF өргөтгөлтэй файл татагдана. 3-р алхам хэсэг дэх файл хуулах хэсэгт дарж тоон гарын үсгээр баталгаажуулсан файлыг системд оруулна. Системээс татаж авсан файлыг байгууллагыг төлөөлөх эрх бүхий албан тушаалтны тоон гарын үсгээр баталгаажуулан хуулна. Файлыг баталгаажуулахдаа заавар цэсээс тоон гарын үсгийн гэрчилгээ олгогч байгууллагаас хамаарч тэдгээрийг гаргасан зааврыг ашиглаарай. Та эдгээр алхмуудыг бүрэн гүйцэтгэсэн бол илгээх хэсэгт дарж хүсэлтээ илгээгээрэй. Тусгай зөвшөөрлийн хүсэлт шийдвэрлэлтийн явцыг тусгай зөвшөөрлийн цэсийн хүсэлтийн жагсаалт цэсээр орж шалгах боломжтой. Таны илгээсэн хүсэлтийг хуулийн хугацаанд шийдвэрлэх бөгөөд хүсэлтийг хүлээн авсан, буцаасан, нөхөн бүрдүүлж шаардлагатай, шийдвэрлэж байгаа, шийдвэрлсэн гэсэн төлөвч шилжих болгонд таны бүртгэлтэй цахим шууданд мэдэгдэл илгээх учир цахим шууданг үнэн зөв оруулах шаардлагатай.